За тэгээд өөрийнхөө юу хийж ин суугаагаар тайлбарласан чинь дээрэлгүй дээ. Болчин одоо үгүй мэдэн штэ та хоол зүйч мэдэмгүй танилцуулан өөрийгөө дүгнэн цэгнэ тийм үүлээ чиглүүлж хүслээ тодорхой айлдаа болчир. Чи л өөрийгөө мэддэг юм байгаа. Би яхаараа чамааг мэддэг. За би нэг Эрдэнэ хотод амьдран суудаг дасгалжуулагч мэрэгчлээ хүн байна. Тэгээд өгд буурлынхаа сургаалыг сонсох гээд. За сони ярьчлаа шүү. За зүгээр өөрийнхөө л баяр. Чи нэргэчээгээд яа. Хичээхээр хэлбүү болдог чамааг ямар мэдхгүй биш. Таны цаг үеийн зэрэгс энэ дэлбэржүүлэх зүйлийг сураад авъя. Одоо энэ цаг үедээ таарах зүйл юу байна? Өөр зөрөлдөж байгаа зүйл юу байна гэдгийг л ганцаар одоо мэдээд яах вэ? Бусад хүмүүстэйгээ эрдэнтийнхантайгаа хуваалцъя гэж бодоод. Яасан Бачим хорвоод танилцуулах юм. Ер нь монголчууд та. Ядаж хэл соёл ижил хүмүүс тад үгээхэлгүй дээ. Тий. Харь хэл мэддэг бол бас түүгээрээ талхацлах байлгүй дээ. Тий штэ. Тэгээд ер нь фитнес нэрүүл бэлдэржүүлэх спортод одоо эргэн хөл тавих гад нэг хэсэг завсарцсан 2 жилийн хугацаанд дасгалжуулагчаар ажилласангүй. Тэгээд одоо буцаад ажиллаад эхлэх санаа бодолтой. Танаас одоо тос тимийг авах гад л байна. Үсээд л шантралтай юу? Шантрал байгаа. Бэртэл гэмтлээ. Тэгээ буруу зөрөө хийсэн юм байгаа. Тэр буруу зөрөө гэдэг нь ямар утгатай үгээр хэлээд байгаа юм. Тамирчин байхдаа бэртэл авч исэн. Буруу техникээр одоо өргөөд хит хүн дээр өргөж өөрийнхөө нуруу гэмтээсэн байгаа. Тэгээ бэртлээс эргэн оролт хийх гээд байгаа. Бэртлээс харин эргэн оролт хийх гээд. За тийм учраас чи хонхтон соёл сонирхоод байдаг. Төлөвөө бодлоо. Энэ талаар харин таныг хамгийн сайн мэдэх бах гэж бодоод байгаа. За хонхтон бидний уухаа болоо тийм ээ. Бэртэл гэмтлийн дараах зэрэг ирсэг. Тийм эгэл амьдрал, хөглөөн амьдрал, хүчит амьдрал руу зассан оруулах үүрэгтийг төртөөсөө. Башиг болгон авч оттог байх болсон. Төөхөөс гарвалтай учраас тэр дээр жаахан таны бол дүүсээ гэж мадрангуй хэлж болоорой. Өнгөрсөн юм болчтой бол. Савхаран гэдэг шалтарсангүй. Би чинь хонхтон төсныг л баашгүй. Хэрэг өөрөнтэй газар байсан бол тэгэж бас тамир хөөцөлдөхгүй байсан биз. Гологдох сэтгэл зүйдээ няцрах итгэлтэй. Хоригдоод хөзөөж ерөнхийлж чадахгүй байсан биз. Тиймээс эргэн ирэлтэд бол дэм өгч чадах юм байна. Надад тэрнээс дахиад байна. За. Нурууны бэртлээс. Гэсэн. Одоо тэгээд булчин унгааж эдгээлтэнд хүрв. Тэгсэн булчингаа бүр үжир 93 хил цэвэр булчингийн маста байж чаад одоо буцаад 80 болсон. Мас гэж юу вэ? Яг цэвэр жин хийлээд байгаа. Булчингийн. Ямар ч өөхлөлтгүйгээр би яг 93 кг байсан. Килограмм гэдэг. Жин. Тийм. Тэрийг гадралтай болчиход байгаа. 93 кг гэхээр одоо миний улаач шиг үү?
Гэтэ ямар ч өөхгүйгээр. Манай одоо удаач жингээр 93 шүү дээ. За жингийн зарлчлаа. Хогт. Гэтэл чи надаа нуруу турууны байц өндөртэй. Тийм биз? Тийм ийж. Метр 80 өндөртэй тэгээд 93 ойл байсан. Тэгээд миний одоо удган ч тэгвэл бүсэл хий намхан юм байж. Өөхөн жингээр явж байгаа юм байна. Тэгэж ухаж болох нь. Тий. Өөхөн жин гэж яриа. Ямаа тий. Булчин жин. Булчин жин гэлээд байгаа юм байна. Булчингийн мас гэж. Хар махан жингээр үүдтэй. Тий. Тийм. Хар махан жингээр. Миний одоо яг дээд хязгаар байсан. 93-аас дээшээ. Яаж ч хичээгээд би чаддаггүй. Бараг 10 жил тэр чинь тэгэл байсан. Тэгээд дуугалгач нь толгойноос том уу? Толгойтой ер нь яг адилхан байдаг байсан. Дуугалга толгойноос том байлгүй. Том болсон. Яг хэмжээгээр бол том болоогүй. Яг харагдах байдлаараа бол том бараг адилхан харагдчихсан. Яг хэмжээд ер нь хүний дээд хязгаарын бугуулгын тойргийг толгойн тойрогтой тэнцүү гэж үздэг. 47 45 авлаа гэсэн. Тойргийн хэмжээ. Тэрнээс гажуу тухай юм бол хүний булчинг худал гэж үзнэ. Тийм. Ер нь бол хүний хамгийн дээд хязгаар бугуулгын толгойтойгоо тэнцэх гэж үзнэ. За манад ч бас хавардаа. Хамгийн үзэмжтэй хэлбэрийг тийм үү? Одоо ингээд цохноосоо хэмжээд чамархаа хүргэнэ. Тийм үү? Тийм хэмжээтэй бугуулгатай байхыг илэрх юм лээ шүү дээ. Цохноосоо хэмжлээ. За. Эргүүллээ. За дахиад эргүүллээ. За. Дахиад нэг эргүүл. Тэгэхээр чамархаа хүрч байна. 3 явахаар чамархаа хүрнэ. Ингээд за нөгөө гараараа. 3 бол. Хамгийн сайхан хэмжээ гэж үзэн шүү. Бугуулгыг ингээд үзлээ. Ич яж дор туруутай. Одоо барыг 2 л яваад байгаа юм. Нэг дутсан байна. Тийм байна. Одоо гарын тойрог маань өөр 37 мал болцсон байл. 45 46 орж ирсэн тэгэл. Манайдаар бол толгой тойрогтойгоо цохоор хэмжгээд тийм үү. Бугуулга тэнцүү бол одоо сүр бардам гэдэг нь бол. Одоо тийм галбартай гонгээ бол одоо Хотуулаа байна. Нээлттэй Баатар байна. Тэд нар бол бугуулга нь толгойтойгоо тэнцдэг залууч гэх юм уу? За. Гэхдээ бэлхүүс нь нарийн тий. Амар өглөлт бол байхгүй тий бэлхүүсээрээ. Үгүй тэр хоёр бэлхүүс бол байхгүй шүү. Бэлхүүсгүйгээр гарыг тэгж томруулах ч бас хэцүү л дээ. Бэлхүүстэй. Үгүй бол морин дээр байдаг хүн бүр дээр байна. Тий шүү дээ. Хөвлөгээр бол тодорхой хэмжээний өөх байж иж ирүүл гэж үздэг тий. Хэлээд байсан шүү дээ. Хүүснээс доод харвинг үлдээдгээ гэж. Хүүснээс доогор. Баг зэргийн өөх бол тийм сул. Одоо энэ харцагны ясан хэлбэр нэг харагдах хэрэггүй гэж үздэг. Харцагны ясан. Харцагны яс яндагаа гараад ирдэг та. Тэгэхээр нарийн хөвлийг үүсэл. Тийм. За тэгэхээр олон цагийн тохиолдолд дээр улаан цусан шээс гарчих гээд байдаг. Тийм байна. Тэгэхээр харцагны яс мэдэгдэхгүй хэмжээнд л хөвлий бол байна.
Хэрүүл толоончид таанахаар нөгөө нэг хэвлийн сэлээтэй байдаг гэж. байдаг. Хэрүүл толоончидтай байдаг. Хэрүүл толоонч гэж одоо нэг гардан тололддог юм шиг. Хэвлийн лүгөө цогцолдог учраас тэр болчин гэж хангална. Зөв. Харваачд уу. Харваачд одоо ямар юм бэ? Маш том бокстэй. За яа. Өөргөө. Тавлинарийнхаа. Мөр их том. Гар их том. Ястаа нөгөө нарийн хэвлээтэй. Оюун шурмастай залуучууд байдаг. Балны болчин бас их өгдсөн байх. Тэгээд тий. Хэрүүл тулаанчид хүн дөргөлтүүд хийдэг учраас сэрвэ хөгжөөд мөргүйдэг шил чанартай. Тарпиз болчин сэрвэ гэдэг тий. Ухах нь. Тий. Яг тиймэрхүү хоёр галбар л байна да. Ерөнхий юу? Нэг нь болохоор тийм мөр их хөгжөөд сэрвэ хөгжөхгүй. Тэгэхээр ингээд тэгшэрсэн тал нутгийг нар шиг царайтай залуучууд болчихж байгаа юм да. Нөгөөх нь уулын цаанаас толгой гарч ирсэн. Толгойтой залуучууд гэсэн хоёр янзын галбар цариг ирсэн дор хэлбэр шиг шаардтай. Сунаа хэлбэртэй залуучууд бас байна. Сунаа гэхээр даашрмс. Шүрмс үү? Хавраг харагдана. За. Арцны ясаар харагдана. Ухах нь хавраг харагдана. Эгэм зурайн. Тарига сунаа гэж байгаа юм. Та аль хэлбэрт нээсэн? Би сунаа хэлбэрт. Сунаа хэлбэртэй. Сунаа гэхээр одооны нөгөө сакс чижиг гэсэн үг. Тийм. Далаацын булчингуудыг л буюу босоо өрөмбийн булчинг л хөөцөлдөж гисэн хүмүүс. Эд жадчд байдаг юм сунаа хэлбэртэй галбартууд. Илд чинь хэрүүл тулаандаа буюу хэвлийн цохилтой хэрэг юм лээ. Би бол хэвлийн булчингүй. Та чинь жадчин билүү? Би жадчаа. Тэгэхээр жадны эрдэмтэн байхаа эрчүүд нь болохоор сунаа хэлбэртэй буюу босоо булчингуудаа хөөцөлдсөн. Өөрөөр хэлбэл далаацаар их хичээлэлдэг. За. Уян байдлыг эрхмэлдэг. Булчин огт хөөлөгдөггүй. Том байж болохгүй юу? Болохгүй. Тэгэхээр яг хоо шургаж чадахгүй. Шургаж чадахгүй. Хаагур. Нэг хөдөлгөөнөөс нөгөө хөдөлгөөнд рүү шилжиж чадахгүй болохоор. Хорт байхгүй. Махандаа богддог. Тэгдэн штэ. Нэрээ би бас яг тэгдэг. Одоо болохоор харин айгүй юм болж. Ингээд нийлүүлж чаддгүй болчихсон. Наадах чи яргаа хөгжижгөр тэгээд байдаг. Тэгэхээр махан болт болохоор хэрүүл тулаанчид дээр их чухал. Ойрын зайд тийм ус үхээр мунаар бодуулахад бэлэн байх гэж. Ухах нь. Тэгээд ямар өөхөр хамгаалах юм биш. Тийм шүү дээ. Тийм биз? Дэргэлтийн эсрэг булчингаал хөгжүүлэхээс өөр аргагүй. Тийм. Харваачаад болохоор тийм өргөлтийн булчин хөгжүүлдэг. Чи хэвлийгээр хөдөл. Ягаад бол хойшоо эргэж чи харна шүү дээ. Тийм шүү дээ. Өргөлтийн булчин хөг. Ухах нь. Тийм байна. За, баруун зүүн гараараа зэрэг харвцрахыг хийж байна. Нөгөө талдаа ч бас. Байнга нэг талдаа байгаад хар болдоггүй. Тийм. Альч гартаа ном хангах чадвартай байхыг үзнэ. Тэгвэл булчин мас болохгүй юм байна. Тэгэхгүй бол тийм үү. Нэг талын харвалцтай хүн нэг бөөргөө болчихдог. Нэг бөөргөө болчихдог. Яагаад? Чи өөрөө үзэхгүй 3 удаа хийгээд бөөр өвдөхөр байгаа. Бөөрний сонолтойгоо байд. Тийм ээ. Бөөрний шөрмөс онцгдаг. Тиймээс хоёр талдаа тэгшинтэй байдаг. Тэр дадлагч уу? Одоо зүүн талаараа 10 гэхээр бас хэцүү л байна. Нөгөө тал руу. Тэгэхээр хоёр гараараа. Яг хөө их номыг бол ихэвчлэн баруун талдаа байх гэдэг чинь бавчиг номоор бол зүүндээ олон хийх байдлаар бөөрний шөрмөсөө хоёр тэгш хэмтэй байлгахгүй бол бөөрний нэг талын шөрмөс сончхаар. Тусаар шигээд энэ гэдэг зовлон лөө.
Ер нь бидний одоо бэлтгэл цусаа шээхгүй төлөө л байна да. Тэгэхээр махандаа боогдож болдоггүй байхгүй юу? Бөөрийн өвчлөл тэгэхээр танай цаг үед маш их байсан гэсэн үг. Ер нь цэргийн бэлтгэлийн хамгийн одоо эрхэмлэг хэрэгтэн хэлэг бөөрөл байна. Гэлтч гээд яхаас дотор хэрэгтнээс. Тэрийг хэлэг бөөрөөр өвдөж хөрөө урт хугацаанд нь цэргийн бэлтгэл хийж болохгүй. Суур тамир унчихдаг. Шимт хижээл боловсрохнууд ашардаг. Хортлогод байнга бие нэвчэн шүү дээ. Тийм. Энээс болоод нь ер нь хаг болж байгаа юм да. Тийм. Эмэс бөөрөл эрхэмлэх гэж тэр зузаан хэлгэвчээг тэр бүсүүдийг хэрэглээд байгаа юм шүү дээ. Энд бүстэй байснаас болоод хэвлийн өглөлт багтаа учраас норооны булчингийн зөв хэлбэрээр л тийм үү хөдөлгөөний далаацад шөрөмс сонгох байдлаар бөөрчин өөрөө зүгдэх хэрэгтэй. Шөрөмсө хоёр талд нь тэгш байлгаж ижил авч явна. Тэгээ хэвлийн өглөлтийг байнга багасаа бүсэлж марны дөргөлтөөс сэргээснээс болоод. Бөөр унчих нь бол манай анхны төв юм л өвчин байгаа юм. Тэгш тий. Тэгээ морин дээр тийм үү амьдарч идэг хүмүүс. Одоо бөөрөө хайрлахгүй юу? Гоо хайрлах уу? Тийм байна. Тэгэхээр ер нь 3 нийтлэг биеийн галбир байсан байна. Тийм сунаа хэлбэртэй гэхээр босоо булчинга эрхэмлэнэ гэж байгаа. Энэ нь хөлийн улнаас ахуулаад оройлоо хүний босоо тэглэгт байлгадаг урд ард игнэний булчин гэлж байгаа. Ухах нь. Тий. За чи ингээд суугаад. Хөвд суу. За чи хоёр хөл дээр улаар бүтэн гიშгээ суучих. За эндээс үсэр. Гараа бүрдэ хишээгээд хаазруу. Энэ игнэний булчин гэл. Бүгдээ санаа булчин гэдэг юм. Санаа булчин гэдэг. За. Өнний төрлийн булчин хөгж болж байгаа. Ухах нь. Ямар булчингууд ажиллахаараа. Бүх таацсан булчингууд байгаа. Тийм бэ. Хүний биеийн бүх хамгийн томоос хамгийн жижиг босоо дэглэгээ босоо халбалт юм болж байна. Тийм байна. Эднэр болохоор ер нь хүн дээр тийм үү томрлоо гэдээ ясныхаа байцаас идэрдэггүй. Шөрмөсөн бэхэлгэн урт гэтсэн булчингууд нь багтай байдаг. Эд булчингуудын бүлэг байгаа юм. Хамгаалтын булчингууд ч л том байдгийг шүү дээ. Тийм. Ухах нь. Санаа булчингууд бол гэдэс багтай. Тийм учраас хаврах хүртэл язааж харагдчих гээд байдаг. Ухах нь. За тэгвэл хүний хамгийн том булчин. Гойны арын булчин. Тийм. Гойны араа. Тийм. Гойны арын булчин хамгийн том шүү. За өгцгөн булчин. За. Тийм. Тийм. Залсар бай. За. Тийм биз? Бүх мах. За. Эднэр хамгийн том булчингууд. Тийм. Эднэр уг томруулж хөөлгөж одоо хэл боршүүлж байдаг нь. Одоо бүхөөр барилдаж хэрүүлдүүлэг хийдэг. Нөхдөдийг алам шүү дээ. За. За тэгэхээр жадчин байх юм бол сонголтын дасгал сууртай. Хариулт тулааж байх юм бол дуулхан булчин сууртай. Боёо хамгаалтын булчингууд хөгж болдог. Харваач байхаар яах нь тамирын булчин сууртай. Гэж хэлнэ. Тэсвэр. Булчингийн тэсвэр гэж хэлнэ. Инхээр 3 янзын галбар гарч ирж байгаа юм. Тийм. Содаа булчин дээр гэхээр маш уян харамхай. Танахаар бараг явагчин шиг. Нөгөө нугардаг хөөхнүүд шиг. Тийм. Тийм амар. Одоо тийм галбар жадчад байдаг байна. Ер нь яс нь ямар хэлбэртэй байна түүгээрээ л галбар нь тодорхойлогдно. Сүлдүү ноёны зураг яваад байсан. Нэг тиймэрхүү байсан гэсэн үг. Зурагсан байсан. Сүлдүү жад сууртай. Хичнээн хэрүүл тулаанч гэсэн жад сууртай. Авах чинь. Яавар хонтой.
Тэгээд ингээ 3 янзын хэлбэрт зэргийн бэлтгэл явж чадаад байгаа гэсэн үг. За Сунаа Булчингийн суурьтай. Энэ дээр болохоор өөхөл тогтох аргагүй шүү дээ. Тэний хэлдгээр харамахан жингээрэ гэдэг. Хатуу ясан жингээрэ гэдэг хүмүүс байгаа юм. Тийм. Бүх суурьтай хариулт тулаан сууж байгаа юм бол өөхөн жин авдаг. Уухах нь. Булчингийн суур тамир дээр байгаа тэгэхээр дахиад өөхөн тогтолцоо алга болчих нь. Ийм нь ялгаа байна. За тэгэх юм бол. За. Одоо чиний мэддгээс хар хадаа. За. Ямар галбартай болж тарах вэ? Хэрүүл тулаанч шүү дээ, тий. Бас харавдаг тий. Харавдаг. Тэгтээ хэрүүл тулаанч. Тэгэхээр ер нь бакел нөхөр байх гэсэн баг. Үгүй юу? Үгүй. Тэгээд ханахаар бол солонгос бүжиглдэг залуучууд байдаг үү? За тий. Нэг хурдан шаламгаан дэндүү. Тий. Эсвэл нөгөө хөл гараар зодолддог нөхдүүд байдаг да. Тий. Одоо ойлгогдуулаач. Тий. Тэр галбар. Тийм үү. Амар том ам биетэй байгаагүй юм уу? Юу гэж том биетэй байдгийг? Би одоо тэгээд нуруулаг. Яг нь нуруулаг. Тэгтээ нэг аваа жацсан тийм юм. Том болчих байх. Ер нь бол толгойш гээл хөлтэй нөхөр. Гар шоон бол тэгэж айхтар томор хөвжөөгүй. Исүхэ Баатар. Хариулт тулааж бахимд. Тийм үү. Харадан Баатараас том биетэйсэн. За, тэгэх юм бол чи одоо нөгөө чөлөөт бүхийг тооцол. За. Чөлөөт бүх. За. Хүндийн өргөлтэй дамарч. Тиймэрхүү галбар. Маш хүндээ даачаа үрээд. Босдог. Тэр Булчингийн хэлбэрийг бод эсвэхэ дээр. За, одоо төсөө авч байна. Агач Баатар. За тэр суулгах. Сүүлдээ би одоо бүгдийг дийлдэг болсон л гэдэг шүү дээ. Ихэндээ л солоо исэн гэдэг. Товчнээ Булчингоос илүү энийг хөгжүүлсэн хөө. Залим ихээр барилдаг ч үү. За тэгэхээр Агачугийн бие. Агачугийн бие. Ханан даврагч шиг. Ханан даврагч гээ. Ер нь хөнгөн шингэн байсан юм. Нэг ингээд ханнаас зүгддэг тамирчууд байдаг да. Тэг. Тэдний галбар л. Булчингийн төсвөрийг хөгжүүлсэн. Тэд дээр ямар галбартай байдаг. Нэг манайхаар бол нэг кроссфитийн тамирчин гэдэг юм. Тэднэр шиг юм байна. Төсөөлөгдөж байна. Төсвөрийг ярих юм бол тий. Төсвөрийг Булчингийн төсвөрийг ярих юм л гэж. Яагаад гэхээр Агач дүүгүр байхгүй юу? Дүүгүр шиддэг байсан гэж байна. Тийшээ. Бүхий мэхэн дүүгүр байхгүй юу? Дүүгүр. Дүүгүрдэж байна. Хүний жингээр нь тоглолт хийдэг. Тийм учраас хурдны булчинтай. Хурдны булчинтай. Тий. Тэгэхээр бүгдийг нь бөмбөр болгохгүй байгаа үедээ. Тийм бай. Ажил мэрэгжил тулааны чадвар тархины хөгжил басна. Хамаарч нь ямар галбарт ирхэмлсэн дээр гэдэг 10-аас суралцна. Нэг 10-тад хүртэл олон янзын булчин сургах хэрэгтэй болно. За. Ер нь хүний булчин арын шинтэн тохируулж хөгжүүлнэ. Тэгэхээр Агач хадаан хоёр байлаа гэхэд хадааны эвсэл өндөр. Бавгатай ноцолддог ч гэсэндээ тамираар биш эвээр ноцолдог ч. Ухахна. Бавгаа ч болиход л гонд. Тэн дээр жадчин шиг эвдүүхтэй байхгүй юу? Тийм учраас цохолтоос нь зүгтаагаад нурундаар нь бодоод хоолойг нь завлиж сууж байгаа буух хэмжээний. Тийм дулаанч. Хурдны булчинтай хөвгд хадаан бол. Тэгээд хүнийг ухаалттал нь хөтлөн мар цохилтын хүч мөчин тийм байсан гэж үнэн. Харин дүүгүр байхгүй. Дүүгүр. Мөчөө дүүгүрддэг. Булчингийн тамираар цогцсон юм биш. Шүрмэсний ирчээр цогцдог. Шүрмэсний ирчээр цогцдог.
Чи одоо гараараа зүгээр ингээ булчингийн ирчээ зохиод үз. Тий. За гараа дүүг үрдэж байгаа зохиод үз. Биш ээ. Чи мөрөөр шидэж байгаад. Өөр цохилт байгаа биз дээ. Бокс чиг юм байна тий. Охохно. Охлаа. Тэгэхээр хадааны бие болохоор холимог тулгаанчиг. Агаач үг явах болохоор яах нь? Тэсвэрийн булчин талтай. Тийм байна. Есүгэ бол харин чиний мэддэг нүсэр гэдэг хүн байна. Гэхдээ хичнээн их хийдэг ч гэсэн тэр гуруулаа их хийдэг чид. Өөхлөж чаддаггүй хүмүүс. Өөхөлдөггүй. Хар махангуулт манууд шүү. Танд тэгээд жоохон ч гэсэн өөх байсан уу ер нь? Бага. Нүдний өөх байлгүй. Эс байна. Нүрний өөх байлгүй яах вэ? Нүрний хаагуур өөх байдаг. Нүрний юу? Хацраар. Айсгаар байна. Айсгаар. Хацраар байна. Тархичин гэхдээ бас өөх гэдэг л. Үгүй тарих болон ураг. Өөх биш ээ. Биш үү? Бас. За би өөхтэй газар буудай. За. Өөхтэй газар буудай. За хөлийн ууланд байхгүй. За шилбэнд байхгүй. Буяар байхгүй. Өгзгөр байхгүй. За хэвлэлд бүр сэмжиж байхгүй талтай. Би бүр амархан дөргич гоод байдаг талтай. Тэгэхээр дотор өөх байхгүй байна гэсэн үг. За. Гэд бодохоор л яалтачгүй 90 нүрний л өөхөлтэй байна. Тэгээ өөхгүй байсны сул тал нь тань дахиад хэлээд өгөөч. Хамгийн гол Сул тал уу? Тийм. За сул талаа. Дарамтгай. Амархан таарна. За. Өсвөлн дээр илгээ барьж иддэг. За. Өсөж чадахгүй, цангаж чадахгүй. За тэгэхэд доктор эрхтний хувьд бол элэг бөөр бол заавал хамгаалтын хувцас хэрэглэх шаардлагатай. Тэгээд тэсвэртэд ирч юм уу? Тэсвэр мөн. Ер нь өөх байхгүй байна гэдэг тэсвэр мөн. Урт хугацааны тулаан хийж чадах байхгүй. Тийм учраас хэрүүл тулаанчид урт хугацааны тулаан хийдэг учраас өөхлөлтийг эрхэмлээд байдаг. Уусах нь. Ах чинь. Тийм учраас үүснээс доогуур тийм багахан хэмжээний өөхийг тэсвэрийн өөх гэж нэрлэнэ. Байж ах хэрэгтэй гэж үзнэ. Мөчтийн өөхийг бол хэрэггүй гэж үзнэ. Нүүрний өөхийг байх ёстой гэж үзнэ. Гоо зүү юм чинь. Гоо зүү. Нүүрэнд өөх байхаар гоо зүйтэй гэж юу? Гэ дүүрэн харагдана шүү дээ. Тэгэхгүй гавлын ясаа хэсэглүүлсэн хонхойсон хүүхийсэн юм байхаар чинь. Одоо тэгээд жаргаж үзээгүй царай болчихсон. Одоо цагт зарим тэрийг л гоё гэдэг шүү дээ. Нүүрний яснууд нь тоогоо би илбэртэй юм шовх царайтай хүмүүсийг л бүгд гоё. Бид нар бол нүүрэндээ өөхтэй байхыг буянтай гэж. Буянтай. Буян нь ихтчихэд байна хаа. Тий, өрөөний доод өөхийг бас маш чухалчлаа. Яагаад? Энэ давхар эргүү. Ер нь өрөөний доод цараар өөх байдаг. Туранхай байсан ч хамаагүй. Үзүү бол өөхөн хамгаалттай байдаг. Хамгаалах зорилготой юм. Гүйсэн булчирхай хамгаалах зорилготой. Гүйсэн булчирхайг хамгаалаад. Энэ өөх ширэгчгээрээ. За. Хүн амьсгалын замаар амархан өвдөд байдаг.
Өөх гэдэг чинь хамгаалах тогтолцооны уулын хэлбэр те. Эрчим хадгалалтын савгууд шүү дээ. Тэгэхээр хөдөлгөөн багтай газраараа л оршдог. Тийм. Тэгэхээр нүдээр өөхтэй байна гэхээр яаж вэ? Хөдөлгөөн хийхгүй байгаа юм чи. Нүд хөмсгийг баян хөдөлгөөд байхгүй байна гэсэн үг. Тий. Тийм шүү дээ. Ачаар чавжиг бол унган одоо хацар миратай байх юм бол тэр чигээр нь хадгалахыг эрхэмлэнэ. Зажлуурын булчингаа хөгжүүлнэ. Тэгээ танаа цаг үед ер нь одоо бүгдийн 100% гэж үзвэл өөхтэй хүн айгүй цөөхөн байсан гэж үнэн үү? Жабод өөхтэй хүнийг. Одоо би давхар харвинтай хүн л тоолох гээд байна шүү дээ. 3 харвинтай хүн байхгүй шүү. 3 та. 3 ингээд давхарлаад унцсан уу? За. 2 бол байгаа. За. Таргуудаа байна. За. Оточхон байна. Оточхон аа. Ер нь оточхонгууд тарга. 2 давхраад. Харвинтай байх гээд байна. За тэгээд 3 төрсөн эмэгтэйчүүд байна да. Тийм үү. Хаттууд жоохон мэраатай. Мэраатай. Хаттууд жаал мэраатай. Гоё богс хэвлийгээд дүүрчих гэдэг тал бий. Түүнээс айлын гэргийтүүдэд огтуудад бол өөх. Нөгөө ажил хөдөлмөрөөс ахуулаад. Багштай. Гэхдээ манай цагийн хүүхнүүд бол гоё богс хэвлийгээр баг зэрэг өөхтэй шүү. Эмэгтэй хүн дулаан хадгалахгүй болоод болохгүй. Тэгэж. Тэгэхгүй илчгүй хөөхөн хэцүү. Эхнэрийнхээ өөхийг барчих юм бол нэг цэлдэн мөсөл тэврээд байна шүү. Тэгэхээр биеийн дулаан хадгалах хэмжээний дотор өөхийг эрхэмлэнэ эмэгтэйчүүд бол гоо зүтэй гэж үзнэ. Гоо зүтэй. Одоо ч сэргээрэл байгаа тань л та. За ямар тач ингээд атга дөрөхгүй жигсэн чимэг харвантай. Байжээж эмэгтэй хүн. Тийм үү? Гоо зүтэй. Гоо зүтэй гэж үзнэ. Хэвлийн язаач гараа гоо зүгүй болно да. Эмэгтэй хүний хэвлээ бидний шиг язаагаад хэрэггүй. Яагаад? Хөвлийн булчингийн хэтэрхий хөгжүүлчихэд ураг жижиг дурдаг. Тийм бас байд юм уу? Тиймээс эмэгтэй хүний хөвлийг соноход бэлэн болгоод босоо булчингийн нэрчүүдээс баг хөгжүүлэх учиртай. Би одоо ер нь ингээд хүний биеийг хэрхэн хөгжүүлдэг юм бэ гэдгийг онгод дээрээс 40-с дээш насны эмэгтэйчүүд хөвлийн булчин хөөцөлдөг. Тийм үү? Одоо төрөл тангалтай гэж үзэж байгаа учраас. Тэрнээс баг залуу байх юм бол хөвлийг бол байгалаараа. Тийм үү? Ерөнхийдөө өөрийнхөө жинг нэг удаагийн таталтаар. За жиний ингээд бид нэг зүрхний татлаг гээд 7 хүрдний хичээл дээр заадаг тийм үү? Хөлдөө өдмийгэж ягаад хөлдөөрөө сууд. Тэндээс өөрийн жингээр босож ирээд 40 удаа тамирдахгүй хийх хэмжээний чадвар бол байх ёстой гэж үзнэ. Ямар ч юм дөө. Хөвлийн булчинг тийм л байлгана гэж үздэг. Тэрнээс ахтуулж хийдэг. Үгүй бол төрөл түндэрдэг. Одоо нөгөө онготууд тэгээд идэв штэ. 40 удаа л сониа, 44 удаа сониа гэдэг чинь. Тэр яагаад тэгээд? 40-оор 3 удаа, 40-оор 4 удаа. 50-60 болохоор яаж? Суд сүсдэггүй. Суд сүсдэггүй. Тэсэргүй болох юм уу? Яагаад за болчих. Тийм ба. Одоо ингээд ачаалуулж эхэллээ. Нэг давтамжит үйлдэл хийлээ. За. 10 давтахад. Дөнгөж ирчмээ шатаа. За. Мөн үү? Тэгнь. 20 давтахад. Хална. Тий. 30 давталтаас цус шахаад хөөж эхлэв. За. Цусан урсгалыг өөртөө авч эхэлнэ. За. 40 дээр хялгасан судаас дүүрнэ. За. 50 дээр
ачааллын дээд хэмжээ байна. 50-аас 70-ийн хооронд. Тэрний дараа бухимдал буюу өөрийгөө идэж эхэлдэг. Болчоо унаад эхлэх юм уу? Олон жижигэрнэ гэсэн үг. Өөрийгөө идэнэ. Өөрөөр хэлбэл булчингууд бие биенээ шахах. Тэр чинь хялгасаг утсан тогтолцоо. Доод давхаргын булчингууд хөгжихөө болоод гадна давхаргын булчингууд буюу арьсан давхаргын булчингууд хөөлдөг. Эннээс болоод доод давхаргын булчин, дээд давхаргын булчиндаа шимт хижээлэн алдаад. Тасралтхаа болдог. Цохилтын жиндаахаа болж ирдэг. Тийм үү. Нэгж удаагийн тесрэлт хөдөлгөөн твчхээ болдог. Гадар бүрхүүлийн булчин, уутан цар булчин үүснэ. Тийм учраас бид нэр 40-70-ын хооронд л нэг дасгалыг хийдэг. Бүх булчингийг хялгасагтаа цус орох хүртэл хийдэг гэсэн үг. Тэгвэл тэр одоо 100-аар 4-5 удаа гэдэг буруу гэж үзэж байгаа юм тийм. Тэрийг буруу гэж үздэг. Тэрийг содос үүсэхгүй боёо зөвхөн чөлөөт орон зайдаа байгаа булчин боёо гадар агнаны булчингууд дотор агнаны булчингаа идэж хэлбэр хөөсдөг. Дахиад дотор агнаны булчингууд хортдог. Энээс болоод булчингийн өвдөлт зангирал судасны зангилаа гэдэг үсэд унна. Туршиж үзвүч. Маргааш туршиж үзснээ хорлоо. Тийм болохоор бид нар нөгөө тэсвэрийн булчин үсгэх гээд байгаа юм. Өөрөөр хэлбэл булчин гэдэг чинь ингэж давхарлсан маш олон утаслагууд байгаа. Бүгдийг нь ажиллуулах гээд байгаа юм. Зөвхөн гадна нэг чөлөө талбарыг нь биш. Ясандаа ойрох нэг нь бас ажиллуулах гээд байгаа юм. Энэ дээр 40 гэдэг тоо байгаад байна. Эхлэхэд 40-оос 70 байхгүй юу? 70-аас хязээж битгий ихтэл. Тэгэхээр л тийм үү. Уутан цар булчингууд үсээд иглээ. Өнөө чи тийм үү. Даацын булчин биш. Тэсвэрийн булчин биш. Тийм үү. Булчингаа эдсэн булчин үсгээд иглээ. За. Энийг тэгвэл танаа цаг үед ч мэдчихээ тий. Фитнес дээр бас яг тэгдэг л дээ. 15-аас 20 давталт хийх түүнээс илүү хэрэггүй гэдэг тийм. Тэгэхээр чин сонихаас л яг илүү хүнд чингэр хийж байгаа учраас тэгж юм болов. Өөрийн биеэрээ тоглож байгаа үед бид нар төчилгэдэг. Өөрийн биеэсээ одоо илүү жингээр тийм үү хийж байгаа бол илүү цөөхөн тоглоор хийн. Одоо нуруу морон дээр ачаа тавьж байгаа сониох уу? Гэргэгээ суулгаж байгаа сониана. Ер нь бол дээд ачаалыг 2 хүний жин гэж зорж байсан юм. 2 хүний жин. 2 их нэрээс олох юм уу? 2 их нэрээс олох юм. Эмэгтэй хүний жингээр 2 гэсэн. Тэгэхээр ойролцоогоор хэд болох нь? Тэгэхээр одоо нөгөө нэг толгой шиг том булчинтай ирчүүд чинь тийм үү? 2 эмэгтэйг нуруунд дээрээ суулгаж байгаа сүнэна. 44 45 гэж. За 2 эмэгтэй чинь за нийлээд өсрөл 100 илүү. За миний утаал болно гэж. Тэгээд хэд сүнэх вэ? Тэгээд 40-оос 70 оролтоо 4-өөс 5. Тэгэх юм уу бүр? Тэгдэг. Яасан? Яа, олон байна уу зөв байна? Олон байна. Тэгээд нэг ийм сахилга бат гэдэг. За. 15 хоног хий. 15 хоног хий. За, яагаад? Одоо чи ингээд 40 дээрээ заавахлаа суралцах чинь. Шууд 40-оор хийж чадахгүй. Тийм. Чиний нэг хязгаар мэдэгдэж байгаа шүү дээ. Боли гэдэг тоо. Анхны ирчээрээ чи боли гэдэг тоо хэд хийж байна? За магадгүй 10 удаа хийсэн залуу байна. За. гэж бодъё. За. Чи бол харьцангуй биеэ дасгалж ирсэн олон өнөр хийж чадчихна. Анх удаага хийж хад нэг 10-ын тоонд хүрэхийг бол эрхэн л нэ. Тийм үү. За тэр анх олж авсан тоогоо 15 хоног үргэлжлэх бол. Ухахна. Тэгэхэд булчин тасдаг. Тухайн хөдөлгөөнд тэсвэрчдэг. 15 хоног хийхэд тэсвэрчин. Тэсвэрчин.
За. Тахингууд төсвөрцөн учраас яах нь дараагийн тоог өгч болно. Адилхан л юм бэ. Одоо бол яг нэг 2-7 хоног булчин дасгах өнгөн дасгалууд хийлэгдэг. Фитнес дээр. Тэгэхээр арилцаал юм байна. 15 хоног нэг дасгалыг хийгээд түүнийхээ хөндрүүлсэн үйлдэлээ 3 удаагийн цуглаар 9 хоногийн зайтай хийгээд дахиад 15 хоног өндөршин тоогоор хийгээд 3 хоногийн хөндрүүлсэн цуглаа хийгээд гал даацгаа. 15 хоногоор нэмээд явах юм. 15 9. 9 гэдэг нь яагаад гэж байна? Хүчтгэх бэлтгэл. Хүчтгэх ээ. Хязгаарын хөвдөлт юм бэлтгэл. Хязгаарын хөвдөлт. Тэгээд яг тэр жингээ тогтоочоод дахиад 15. Үгүй тогтоохгүй. Хүчтгэлийг ерөөсөө 9 гаргал хийдэг. Тэгээ буцаад л 15 руу гарч. 15 руу. За одоо хоёулаа энийг тоогоор хийх юм бол заачаа гардаа. Тийм 15 хоног 44 удаа хийсэн. За. Энэ чамд 15 хоногийн дараа дасал болсон. Тийм. Одоо хүчтгэл хийнэ. За. Чиний 9 хоног хийнэ. Хүчтгэлээ. За. За чи 44 хийсэн бол одоо 100-аар 4 хийнэ. За. Явах нь хүчтгэлтэй хугацаан дээр. 9 хоног хийнэ. За. Буцаагаад буурууллаа. 40-өөр 4 биш 5 болгоч. Нэг нэгжээр нэмсэн. За. 5 оролдлоо оруулсан. Тэр 9 хоног гэдэг яаж тогтоогоод байгаа юм? Хүчтгэл хийхийг. За би тогтоогоогүй. Тэ заавар дээр л тийм байдаг гэж. Танаа цагийн фитнес юм гэж. Яны чин домчноор л тооцоож өгсөн. Домчноор тооцсон. 9 хоногийн хүчтгэл хийгээд буцаагаад нэг оролт нэмээ явчихдаг. Та хэд чинь тэгээ бас нөгөө сарны тоолол хүртэл нөлөөлөд байсан тасгал гэдэг чинь. Тэг нэ. Тэр тухай та яриад өгөөч. Хүн чинь ус шүү дээ. Ус. За хүний биеийн 60-70% ус гэдэг. Тийм учраас усан эренб гэдэг чинь бие тамирчин ундас. За. Тиймээсэн сар гэдэг нь хүний тамир агсахад гонгүй юм байна. Сар усанд нөлөөлдөг. Сар усанд нөлөөлдөг. Энтэй хамаатайгаар хүний биеийн услаг нөөцөд нөлөөтэй гэж үздэг. Тэгэхээр шиний 1-ээс 15 хүртэл бие хүчжүүлэх болов. Тэгнэ. Бие хүчжүүл. Тэгээ үлцэн 15 хоногт 9 хоногт нь хүчжүүлэлт хийлээ. За. Тэгэхээр ахаад тийм үү 12 хоног үлдэж байгаа үстэй. Тий. 12 13 хоног үлдэн тийм үү. За. Тэр хугацаанд буцааж тийм үү өндөрсгсөн тоогоо авах уу юу гэдгээ шийд. Хязгаарын дасалт 9 хоногт мэдэгдэнэ. Хязгаар хүнд байх юм бол буцаагаад тоолгоо боо. Гэт ингээд яваад байна. Ухах нь. За би чамд чи сарын төлөвлөгөөгөр нь нарийн ярьж өгсөн дээр байхаа. За. За батүүндээ бол эхлэхгүй. Шиний 2-ноос эхэлнэ. За. Байлгаа бэлтгэлийг. За. Яаж юм? Яагаад? Авирган сарнаас л эхэл гэдэг. Тэрийг зурхаачаас асуугаарай. За сар өгсөх тусам хүний бодис солилцооны авир нэмэгддэг. Тэгэхээр өсвөө. За чи шиний 2-нд дуурлах, шиний 15-нд дуурлах ижилхэн хөг байлаа гэхэд 15-ндаа зодон хийн. 2-нд бол дотроо хадгална гэдэг ийм нөлөө байгаа. Тийм үү. Сайн ээ. Оохно. Тэгэхээр сарны нөлөөг авирт илүү гүн нөлөөлдөг. Тэрийг усан бүтцэд нөлөөлж ийн гэж үзээд байгаа. Оохно. Гомт хөрөгч гэсэндээ сарны нөлөөллөөр байдаг. За. Одоо ингээд сар тэргэлдэх томрох тосом гэмт хэргийн тоо нэмэгддэг. Тийм. Сар гүйдэх тосом гэмт хэргийн тоо багасдаг. Энэ тооцооноос тарай бэлтгэлийн өндөртгөл хаана байх ёстой боёо хүчжүүлэлт
хязгаар эвдэлд хаагуур байх ёстой гэдэг нь сарны том дүүргийн хугацаагаар байгаа юм. Гомчтой. За тэгээ шөнийн 2 нас эхэлжээ. Тэгэх юм бол шөнийн 8 хавцаа чи хүчжүүлэлтийг эхэлнэ гэсэн үг. За. 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15. 16, 17 гээд. Яг энэ хугацаанд дотор 9 удаагийн оролтыг. Тэр чинь 1 удаагийн тийм хүчжүүлэлт хийлээ. Маргааш нь амарлаа. 2 удаагийн хүчжүүлэлт хийлээ. Маргааш нь амарлаа. 3 удаагийн хүчжүүлэлт хийлээ. Маргааш нь амарлаа. Тэгээд эгэл дасгал руу орлоо гэдэг 9 хоногийн дасгал байгаа юм. Ухах нь. 1 хүчжүүлэлт хийлээ, амарлаа. 2 хүчжүүлэлт хийлээ, амарлаа. 3 хүчжүүлэлт хийлээ, амарлаа гэхэд 9 хоног чинь дүүрч байгаа. Хүчжүүлэлт бол дундаа амралттай. Тогтворжуулалт бол өдөр болгон гэдэг онцлогтой юм. За шөнийн 19-наас ахуулаад тогтвортой тоолууга шилжлээ. За. Тийм үү? За тэгээд 29, 30 нэгэнд амарлаа, буцаад хэвээ боллоо гэж ингэж яригддаг бэлтгэлийг. Яна 6 харж фитнес идэг болох уу те. Би ч бас өөрийнхөө анзаарсан л та яг сар дүүрэх дөхөөл ирэхээр хамаагүй хүчтэй болж илээ. Нилээн хэд удаа ажигласан. Яг шиний нэгэн битүүн тэр толоос хамгийн тамиргүй хугацаа байдаг. Сар нөлөөтэй. Тэгэхээр зүгээр нэг тийм үү хоног надад ээлтэй байдгаа гэдгийн асуудал биш ээ. Тэрийг зөрчөөд угаасаа тийм үү. За гүйцэтгэж байвал хичээж байвал өнгөөгн гэлбааны мэн гэдэг залуучууд хамгийн доожоогоо бийтэй байдаг шүү дээ. Манай цаг үед. Тийм. Яг тэр хамгийн том нүцэр сэлбэр мэт галбартангууд бол сарны 6 тайгаа үндсэн дээр домчтын гаргаж өгсөн 6-штын гаргасан хоногудаар бэлтгэл хийсэн байт юм да. Тэгээд тэд нар баг хөдөлмөр өндөр үр дүнтэй хүрдэг. Хоосон хөдөлмөр байхгүй, худал хийлт байхгүй хийх нь чухал. Ухах нь. Бидний донд тийм байт юм а. Худлаа 100 хийсэн дасгалаас чанартай 3 хийсэн дасгал чухлаа гэдэг. Тийм яриас байна. Байна. Тэгэхээр чанар дээр хэмлээд байна л гэсэн үг. Дасгалыг зөв хийхэд, олон хийхдээ биш, зөв хийхдээ чухал гэж үзэн. Зөв. Буруу хийсэн дасгал биеэ эвднэ. Одоо чи биеэ эвдсэн хүний хувьд ухаж байна. Тэр чин ихийг өргөсөндөө оноо биш ээ. Тийм битээ. Нэг ганц тооны төлөө нуруу нугсаа гэмтэйгээд ахаарч. Тэр гэнцэртэн болно шүү. Тэг ингээл алдсан та. Тэгэхээр эн чин буруу гэдгийг яагаад тийм вэ? Тэр 6-ачаас асуу, тэр домчоос асуу гэдэг үг чинь хариулт. Хэзээ яагаад тэр өвчтөн тийм үү ирээд байна. Тэрийг л битгий авчираад бай гэж. Өвчтнөөсөө олж авсан тоогоо бид нарт хэлээд байна шүү дээ. Ухах нь. Маргадлын онлоор уу? За ингээд олон зэрэг байна тийм үү? Бүгд л зэргийн бэлтгэл зэрэгцэж байгаа. Хувь хүний бэлтгэлүүд бас байгаа тийм үү? Жаавал бүгдийг нь бэлтгэлсэн ч гэсэн дотоод өрсөлдөөн чинь дахин нэмэлт бэлтгэлүүдийг гаргана. Тийм үү? Нэмэлт бэлтгэлтэй бүхэн үр дүн хүрдэггүй. Хуваараа бэлтсэн нөхдүүд. Яагаад? Тэд нар л домчоор дүүрдэг байхгүй юу? Тийм. Яагаад? Яагаад жаагийн үгнээс гарчихсан тохиолдолд домчтойр очиод барайч дээр очиод биеийн хохироочод байгаа юм. Уул нь бол тийм үү? Ижил 10-ын дотоод өрсөлдөөн байгаа. Биенийхээ дээр гарыг доор нь орохгүй гэдэг. Хувийн бэлтгэлийн сэтгэл зүй байгаа. Гэтэл хувийн бэлтгэл хийхээр л гэмтчихэд байдаг. Юутай тэмцэлтэй байгаа тэр зэрэгүүд. Юуг буруу хийчихэд байгаа.
Хичээл зүтгэл болон зөв байтал яагаад тэгвэл булчин дээр буруудцээ. Тэр өөрөө тийм 3-аас 6 цагийн дээд хязгаарын сургалт байхад нэмж бэлдэхээр хохирлын орон зайг унчаад байхгүй юу. Тэгэхээр яг л тэр хязгаарыг давж болохгүй байх юм тий. Бид нар чинь махаар ажил хийгээд байгаа. Мах чинь тийм үү. Хичнээн бүх мэт боловч маш эмзэг. Тийм үү. Тэр бүх бот байхын дээд хязгаарт нь хүрэгчсэн бэлтгэлийн дараа өмнө нь бэлтгэл хийчихээр яах юм. Иймээс л жаагийн үгнээс гарч бэлтгэхээр л ялахын төлөө байтал бүр наснан өвчтөн болчиход байгаа юм. Өөрөөр хэлбэл чанаргүй 100 гэдэг ч юм болчиход байгаа юм. Эннээс болж л нөгөө гоё гайлбар чинь нөгөө ялалтын төгч алдчих гэдэг. Тэгэхээр ямар царигууд хамгийн өндөр амжилт гаргадаг гэж жаагийнхаа анхаарал хайрыг татчихсан хүмүүс. Яагаад гэвэл тухайн цагийн үр бүтээлийг нэмчихдэг. Жаагийн харцнаас холдож байгаад хийе гэж бие тоогсод. Дандаа буруу бэлтгэл хийсараагаа дэвтэрчихдэг. Одоо цаг үед ч гэсэн тэгдэж штэ. За би өөрөөрөө мэдж яана, өөрөөрөө хийчих гэж байгаа нөхдүүд бол дандаа тэгдэг. Яг дасгалжуулагчийн хяналтанд ор өвийн дасгалжуулагч аваад хийхээр маш сайн үр дүн гаргадаг. Тэгээ хүн хэлсэн хэлээгүй хоёрын ялгаа энд л байгаа юм. Борлоо би одоо тэгээд нэг 20 асуулт танаас 20 сэдв яриулах гээд бэлтцсэн байна. Баг-багаар илээж байхад болох байлгүй дээ. За тамирчин бэлдэрч гоо зүгтэн болно гэж зорилго тавилаа. Хүмүүс нийтлэг ямар асуулт завьдаг. За мэдээж жингээ жаахан байгуулгамаар байна. Арвин байгуулгамаар байна. Айтай тоотой болмоор байна гэдэг. Жим бууруулалтын асуудал байна. Мөн үү? Тэрийг танаар яриулмаар байна. За басан өөрөөр гоо зүгтэн сэдвтэн эсвэл таргалмаар байна гэж бас болно. Тийм хүмүүс ч бас байдаг. Байна тийм үү? Энд ч бас гоо зүг хогдох юм уу? Турахыг хүсэгсэд байхад таргалахыг хүсэгсэд бас байдаг. Тийм үү? За тодорхой хэмжээний хэлбэрээ өөрчлөхийг хүссэн хүмүүс байна. Би хавтгай юм аа. Гэт. Эсвэл би том гуйтай юм аа. Эсвэл би гар томтой болчихлоо гэд. Тодорхой хэсгийг янзлах гэдэг үнэ. Тэгдэг. За өөрөөр өндөр болмоор байна, намхан болмоор байна гэдэг асуудал бий. Мөн үү? Тэгээд бас насны. За хүүхдүүдэд ямар дасгал хийх үү? Настай хүмүүст ямар дасгал хийх вэ? За тэгээ эрүүл мэндийн шалтгаан. Миний нуруу өвддөг боллоо, өвдөг дуурдаг болчихлоо. Босод суухад бие хүн дөргөөд байна гэдэг. Ийм шалтгаанаар хүн тамирыг хөөцөлдөж байна. За нэмээд нь ажил хөдөлмөрийн шалтгаанаар тамир хөөцөлдөж болно. За би бол одоо нөгөө спортч нэрхсэн боيو. Манайдаар бол дайчид гэдэг утга байдаг. Танайдаар бол спортчд байх шиг байх юм. Өдөр бол тухайн тийм үү зүйлийнхээ оргилд нь булчингийн нөөлөг авах гэж. Тийм үү? Байна. За эрүүл мэндийн шалтгаан бол ойлгомжтой. За бол бас тамиржилтыг хайх гэдэг. За тэгээд танайдаар байдаг эсхийг нь мэдэхгүй. Нас өндөрсөд хоёул муудаад байна. Тамир хөөцөлдөө гэдэг. Манай баг хаттай нөхдүүд бол иймэрхүү шалтгаанаар тамирыг хэлдэг. Энэ цаг үед айгүй их байгаа байна. Зөндөө байгаа. Танайгаа. Хаттаа тэглэн дасгал масгал хиймийгээл ирдгэл юм. Тийм биз. Гэр бүлийн хүндэрсэн харилцаагаа нэг буцаагаад янаг халуун болгоч хийдаа гэж тамир хөөцөлдөг шалтгаан байдаг. Манай дээр бол байдаг. Буцаад аргаттай орж ирдэг хүмүүс дээр.
Одоо бас өөр их гэвэл чихрийн шижинтэй хүмүүс надад тэр маш их ирдэг. За өвчний шалтгаантай адилхан л үз. Тий. Тийм биз. Бүх төрлийн өвчин. Ясан өвчнгоос болоод нь янз бүрийн өвчин. За бүр эргэтэн дутхыг зовлонж байна. Тэр ч бас тамирчлыг шаардна. Тий. Энэ болгон дээр л зуурлагдах ч одоо тамирчих гэдэг үгүй. Оо зөв гохогдгоо шүү дээ. Тий. За тэгвэл хүндээ хамгийн эхлээд нь одоо ингээд гол хөөцөлтлөө гэхээр зарилгаа зөв тодорхойлоо гэж л хэлнэ. Чи өвчнөйгөө дэмжих гээд байгаа юм уу? За мэдээж хотод гэдээс нойр болчих хоол боловсруулах замын өвчин туссан л бол тамир заавал хөөцөлгөө. Тийм ба. За одоодны шарахтай болсон. Нарийн гэдсний шархлаа, бүдүүн гэдсний шархлаа. Нойр болчихрахаа цөстний чулуу. За элэг өөхлөлт. Тийм үү. За зүрхт эсрэл зүрхний хэмнэл алдаалт. Тий. За иймэрхүү дотор эргэтний нийтлэг өвчин маань хоолн замаас бий болоод байна. Тийм үү? Тийм. Тэгэхээр хооллол тамиржилт хоёроо зэрэг зүйл. Тий. Яагаад гэвэл идэхээ зөв болгож ээж. Тийм үү? Сасна. Тэгч. Гэтэл эрчмээ зарцуулахгүй болохоор эдгэрэл явагдахгүй. Тий. Тэгэхээр эрчим эдэж хоёроо тэмцүүлэхийн тулд тамир хөөцөлдөж л таараа. Нойр болчихрахаа чи одоо чихэр шийж. Мөн үү? Тийм үү. Одоо юу гэдэг удмын алдааны цус ойртолтын чихрийн шижин дээр бол тамир хөөцөлдөх хэцүү. Түүнээс олдмол боёо. Тэгээ балын дасал маягтай. Чихрийн шижин бол тамираар овоозос л авдаг. Тийм биз? За ажил мэргэжлийн албадмал байдалд байдаг хүмүүс тамираар хичээлэг хэрэгтэй. Тий. За би суугаан ажил хийдэг. Би босгоо ажил хийдэг. Энэ үед эсрэг хөдөлгөөнөө хийнэ. Суугаа нь болохоор хөдөлгөөний ирж авах гэж. Босгоо нь болохоор булчингийн сунал тавьшрал өгөх гэж. Тамир хөөцөлдөх хэрэгтэй болно. Тийм биз? Тэгэхээр тамиржих шалтгаан бол зарилгоо зөв тодорхойлохоос л юу хийх нь тодорхой болно. Тэгээ бас нэг одоо нойрны асуудал байна. Би одоо 2 жил дасгал хийхээ болцсон чинь нойр хөдөлт орцсон. Эрчим зарцуулалтын алдагдал. Нөгөө ийм одоо бодис солилцоон дээр миний тарих амардаг гэдэг. Эмч 10 хэдэн жилийн дасал өгсөн. Тэгвэл тэр шүүрэлдээ хүрэхгүй бол чамааг ажиллаа хийгээгүйгээ тарихчин амрахгүй. Тарих гэдэг чинь тийм үү дасал болсон ачаалаа амарч авч байж амардаг. Би одоо өдөрт 2 цаг ярихгүй бол нойргууд нь штэ. Ярианы ачаалаа авахгүй бол гэдэг шиг ажил мэргэжил амьдралын хэвшил солигдохоор нойр тэр ачаалаа нэгтэг. Тэр ачаалалтай хурж ижил нойр хурна. Тэгвэл ачаалыг хит хэдрүүлэхсэд нойрыг өдлийн өвчнөй болдог. Тэгвэл баг багаар бууруулж. Тийм үү? Ачаалыг нь шууд бууруулах биш. Баг багаар бууруулж хэмнэлт нойрнжилждэг. Нэг ийм асуудал байна. Энд бас өвчин эмгэгтэй өөрөө шүү. Нойрыг өдөл гэдэг. Тэгээ нойрсхын төлөө дасгал хийнэ. Нойрыг хамгийн сайн хөргөх дасгал юу? Алхах уу? Үгүй. Ном унших уу? Үгүй. Том булчингууд ажиллах уу? Урд эгнэний булчин ажиллах. Урд эгнэний булчин. Одоо тэгж яриад одоо ойлгохгүй шүү. Манай цагаар хийх. Урд эгнэний булчин ажиллах. Яагаад? Хойд эгнэний булчин бол хөссөн хүсээгүй ачаалж байдаг. За. Нурууг босгохын тулд. За чи одоо ингээ бүхтийх, гэдийх. Нуруу залах, алхах. Бүгд хойд эгнэний булчингийн удирдлага байгаа биз? Тий. Ийм учраас хамаг эрчим одоо
хойд эгнэний булчингаар шатж байгаа гэсэн үг. Урд эгнэнийхэн яадаг юм. Хагас ажиллагаатай байдаг. Явах нь. За. Ачаалал хамгийн мэдрэг байдаг булчингууд. Тэднийг ажилуулахаар буюу ажиллах маш бага ажиллаад байгаа булчинг ажилуулахаар л чиний нөгөө бие үлдсэн эрчим чинь маш хурдан шатчих. Тийм. За наадах чинь. Тийм учраас йог чинь айгүй хурдан нойр үргээд байдаг байхгүй юу? Тийм шүү дээ. Тэгдэж шүү дээ. Тэр чинь тийм үү? Ажиллахгүй байгаа булчингуудыг ажилуулад байгаа. Йог чинь дандаа урд эгнэний булчингууд л чиглэлдэг. Яа жишээ нөгөө гүдэ их гэдэг. Тий. Тийм үү? Хойд эгнэний булчингуудыг амраагаад урд эгнэний булчингуудаа сунгаад агаар л эрчим шаталт дүгэрчихнэ. Хойд эгнэний булчингаа амарчихна. Тэгээд нойр салтанд бэлэн болоод байгаа юм аа. За. Өөр гэвэл одоо нэг сэтгэл зүйн асуудлууд байна. Шантрах мантрах гэдэг. Фитнест явахаас ичих гэдэг. Тиймэрхүү асуудлууд. Оршин тогтнохоос ичгүй ээж фитнест явахаас ичээд байх та яг хувьд. Энэ асуудалтайгаа оршин тогтнохоос ичээгүй гэж. Асуудлаа шийтгэхээс ичнэ гэхээр би ойлгохгүй байна. Би одоо амар таргалцсан фитнест явахаар өстой дандаа гой биетэй хүмүүс. Тэгээ би явж. Тэр чинь тарган хүмүүс гой биетэй болоо үедээ. Явж агаад. Түүнээс анханасаа гой биетэй амтан очоогүй л байл та. Тэгээ анханасаа гой биетэй хүн очихгүй л та цөөхөн л очих. Асуудалтай хүн л орж явах чинь асуудалтайгаа хүлээн зөвшөөрөхгүй гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Тийм шүү дээ. Энэ сэтгэл зүгийг харин засмаар байгаа байхгүй. Тэгээ засаач. Харин тэрийг танаас асуунаа дараагийн сэдвэрээ. Уудалж яар бити сэглээд бай. За. Уухах нөө. Би яг өнөөдөр яг ингээд ерөнхий юм ярьчаад маргаашнаас би танаас яг бүр наривчлалтаа асууя гэж бодоо л гэж. Болно. Нэг жаа байж үзсэн 100-т даргалсан 1000-тад ч хүрсэн юм байна. Жаагийнхаа ажлыг санаа да би бас. Байнга л 1000-т ноён байдалтайгаар төр явж төмөн төвшөт гэж явна гэж юу аах вэ? Хаяаж гэсэн биеийн гоог хайлцаж. Ялдар таймер хөөцөлтгөл байлгүй дээ. За. Би тэгвэл чамайг бас өнтэй гавсаад уулаад чи надаас суралцна гэх юм бол жад суралцаа. Тэгээ. Хөнгөн жадны дадал суралцаа. Тэгмээр байна. Би чамд байлдахыг заахгүй ч гэсэн дээ. Булчингаа жадаар яаж хөгжүүлдгийг. Энэ дасгал тэр дасгал гэдэг. Жад дасгалуудыг зааж өгье. Тэрүүгээр хүн зодохыг бол би яагаад ч заахгүй. Зөвхөн үндсэн булчингаа жадаар мэдрэхийг зааж өгье. За би тэгвэл эхлээд жадтаа л адах юм. Гол үнтэй болж үз. Оохохно. Яагаад гэхээр миний суурьтай юм аа. За. Би альва дасгалыг одоо өнөөр л зааж өгөхөөс аргагүй. Тэгэхгүй би нөгөө хэрүүл тулаанчд шиг тийм үү. За одоо намбаг зөгөөх гээд суугаад айлтаа биш. Тийм байна. Тэгэхээр жадны тусламжтайгаар биеэ яаж хөгжүүлдэг? Ямар булчин дээр тэр хоригийн хөдөлгөөнүүд, цогтон модны хоригуд штэ. Уян хөдөлгөөнүүдийг хийдэг. Яаж зөв дасгал хийдэг. Тэгэхийг сонортоод авсан чамд. Гялба байлгүй дээ. Тэрүүгээр бас хүүхнүүдийг туураа. Ядаж урд чинь нэг халбийсэн хүүхнийг оюула ятгаж тураанда. Жадны анги гэд нээж тийм үү? Эргэлдүүлээд байлдахгүй ч гэсэн үндсэн биеийн булчингуудаа хоригийн аргаар хязгаарлалтын хөдөлгөөнүүдээр хөгжүүлэх юм бол шүр мөсчин их сайжирна. Үений хөдөлгөөн нурууны өвчнөөс ангинж жарна. Тэрийг яг сорё. Маргаашнаас эхлэхүү болоод тэгвэл өн бол дараалтчихна л доо. Тэгээд одоо чи цагаал тоглолтоо. Ухохно. За ингээд өнөөдөр томоорлээ. За. Өргөлөөрөө цагаа хэлнэ. За. Гэлээ.
За маргааш уулзъя баярлалаа. За чамд байна да. Дэлэм мод хэрэгтэй нэгт. Дэлэм. Алд мод хэрэгтэй. Хоёр янзын мод авах юм. Алд мод. Хөрцний иш би маргааш авах ажилтай. Хөрцний иш хүрх юм уу? Авах нь. Алдаас дэшээгээ гэдэг. 3 янзын мод дасгал хийнэ. Хөн дасгал энэ утаатай хамт ийгээд. За би чамд өгөн чи буцаагаад утаад заа. За. Энийг хоёулаа тураана. За. За дагаж турах хүмүүс байвал тэгээд. Дагаа тэгээрээ. Ой би ядаж 3 кг-ыг турааж санаа амар ш. 3-ыг тураачвал дараа нь урмыг олоод өөрөө турах байлгүй дээ. Харин тийх баг. Тэгэхгүй би бол турдгаасаа өнгөрсөн цэлцэн гэд санаа амарчаад яваад шүү.